Улсын мөрдөн байцаах газарт үндсэн хуулийн зэцэн гишүүн суурын хүү хар тамхины эрэгт холбогдсон тухай их сурвалж мэдээллээ. Баттай их сурвалжийн мэдээллээр түүний хүү Цэнарын 10 гаруй хүнд холбогдох эрэгийг улсын мөрдөн байцаах газар шалгаж нийслэлийн прокурорын газраас яллах дүгнэлт үйлдэн шүүхжилжүүлсэн байна. Өвөр Монголын өөртөө зас хоронд хятадын ойжуулах фирмийн мэдлэл шилцэн малын бэлчээрээ авч үлдэхээр тэмцэн 6 өвөр Монгол малчинд шүүгээс нэгээс 2 жилийн шоронд тойрох ял оносон байна. Монгол улсын дээд шүүхийн иргэний танхим 124 хөдөлмөрийн эрхцүү маргааны хилэлцсэний 72.5% нь буюу 90 хэмжилтийг шүүхэд үндэслэлтэй гэж үзэж, ажилтны хуучин эрхэлж байсан ажил албан тушаалтны эргүүлэн томилох, ажилгүй байсан хугацаанд цалин өсөлтөө тэнцэх хэмжээний нөхөн олгорыг ажил олгогчоос гаргуулан ажилтанд олгохоор шийдвэрлсэн байна. Өнгөрсөн оны 11-р сард Алтан Хүү гэгч 33 настай эрэгтэй, найз охин бол 21 настай цэдэн ишийг олон өдрийн турш хэрцгийгээр зодож амь насанд нь хүрсэн эрэг гарсан. Тэгвэл Далигачийн найз охин Алтан Хүүгийн удаа дараа харигс үйлдэлийг гэрчлэх баримт илгээгдчихэ. Улсын хурлын гишүүн Баяр Цогт бүрэн эрхээсээ даатгалзах хүсэлтийг гаргажээ гэх мэдээлүүлж өгдөр цахим утсаар хэлбэллээ. Тэгвэл энэхүү мэдээллийг улсын хурлалтад хэлцсэн намын бүлгийн дарга Эрдэнэбат нэгцаалаа. Урт нэртэй хуулийг хэрэгжүүлэх журмын тухай хуулийн төслийг өнгөрсөн намын чуулганаар засгийн газраас улсын хурлалд өргөн мэдүүлсэн. Улсын хурлаар хуулийн төслийн хилцүүлгийг хийж байсан ч хилэлцэх хэсгийг шийдвэрлэж чадаагүй байгаа юм. Энэхүү хуулийн төслтэй холбогдуулан улсын хурлын гишүүн уян үндсэн хуулийн зэгцэд хандсан байна. Улсын хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол сонь шинжилгээ ухааны байнгын орооны дарга Батцогт өнөөдрөөс хөдөлмөрийн яамд ажиллаж жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр хийж буй бодит ажилдаа танилцах болсон тухайгаа өчигдөр мэдээллээ. Гадаадын иргэн харьяатын асуудал эрхэлсэн газраас хийсэн ээлжид хяналт шалгалтаар Монгол улсад ирсэн зорилгоос өөр үйл ажиллагаа явуулсан эрх бүхий байгууллагын зөвшөөрлөгөөр бүгд найрамдах Солонгос улсын иргэд гоо сайхны үйлчилгээ массаж хийж байсныг олж тогтоосон байна. Улсын хурлын гишүүн Даваа Сүрэн төсвийн байнгын орооны даргын судалтаа үлдэхийн тулд арчилсан намд хэлсэж байгаа тухай мэдээллүүд гарсныг өөрөөс нь тодруулахад эрс үүсгэж нэлцаалаа. Монгол улс Оросын холбооны улсын хамтарсан Монгол-Рус Цэвдмит компани энэ жил 52-оос дээш төмрийн агуулгатай 230 мянган тонн баяжмал экспортлохоор төлөвлөжээ. Үүнийхээ 200 мянган тонныг хуурай аргын технологиор баяжуулах бол үлдснийг нь нойтон аргаар боловсруулах юм байна.